2000 гаруун долооны 11 дүгээр сарын 9-нд Балчин Ава магтан дуудын тоглолтод дуудагдах шинэ уран бүтээл Монгол зодог. Дуучин Бимбсүрэнгийн Эрдэнэхүү. Бороо сөржид мордодгүй өвөгдийн цаддаг та. Бодолдоо буруу хадгалдаггүй ээжийн сургаал. Дууны 11-р сарын 9-нд Балчин Ава магтан дуудын тоглолтод дуудагдах шинэ уран бүтээл Монгол зодог. Дуучин Бимбсүрэнгийн Эрдэнэхүү. Өргөн дээгүр алхдаггүй бэлэгдэл өрөөлтэй удмын түүхээ умартаггүй язгуур өгсөтэй. Дорны түм